Тулгаа. Хай, сайн уу? Өнөөдөр юу хийх вэ? Өнөөдөр хоёулаа манай клубийнхэнтэй уулзах юм уу, Кромны? Юу юм? Тэгвэл хоёулаа миний машиныг угаалгаж байхдаа ярих юм уу? Надад нэг санаа ороод ирлээ. Чиний мөрөөдөл юу вэ? Миний мөрөөдөл үү? Энэ машина 220 крон болгоё доо гэж мөрөөддөг шүү дээ би чинь. Яасан жижигхэн мөрөөдөлт юм бэ? Чиний мөрөөдөл юу юм? Би чинь мөрөөдлөө харуулах уу? Тэгвэл намайг дагаад яв. За. Наашаа. Энэ миний мөрөөдөл. Юу вэ? Гэр ахуйн бараа зарах уу? Чи юм анзаарахгүй нэ гэж юу? Харай хоол ид. Аа. Хоол амттай байна уу? Миний амьдралдаа идчихсэн хамгийн гоё хоол байна. Хүүхэд чи өнөөдөр хичээл дээр муу авсан байх л. Чи эцэг нь юм бол нэг үг хэлнэ аа. Хаана вэ тэр? Одоохондоо даваад тэр. Би туршихыг хулаа хийчих. Йоо, чи ямар аймар эргүүлдэг юм бэ? Бүр толгой эргэчихлээ юу? Гоё эсэн. Хүчтэй юм а чи. Үхй. Би чамд нэг surprise барих уу? За, юу юм? Тулгаа чи яг эндээ байж байгаарай за. Яагаад? Чи зүгээр эндээ намайг хүлээгээд байж байгаарай. Хайчих байгаа юм бэ? Хайчиж байгаа юм болоо. Бараас гарч ирсэн чинь нөгөө хоёр залуу чинь хөгшин чи яагаад байгаа юм болоод би чи хүүхдэн зүүгаар чи орилоод хажуудаас ид чинь бүр хүү болооч болооч болоо бүр. Хүш. Бүр аймар. Тулгаа явж шít. Хөөй. За байж байгаарай. Ороод ирлээ, ороод ир гшүүн. Ороод ир. Юу байна өгөө? Эй, юу байна даа гшүүн? Энд юу хийж байгаа юм бэ өгшөн? Би нэг компьютер компьютер үздэг юм уу гээл өгш. Тэгвэл эндээ сонирхолтой. Энэ манай 16-гийн хуур ахын газар байхгүй IT store гээд манайх бас айгүй хоншоортой Back to school гээд энэ бүх ноутбукэн дээр хямдрал зарласан байгаа байхгүй юу да. Бүр хоншоортой шүү дээ тэ өгшөө. Тэ өгшөө эднийх iPhone авах юм бол шүү дээ. Ориг AirPod Pro адаптерын дагуулвал өгч. Тэгээ ноутбук дээр бүх юм дагалдах хэрэгсэл бүгдийг нь өгнө өгшөө. Эндээс ноутбук сонирхолтой. Болж штэ өгшөө. Ноутбукэн дээр бүх дагалдах өгнө гэдэг чинь болж штэ өгшөө. За тэр яах вэ өгшөө? 16-гаар дүүрэн Нараа Тулгаа та хоёрыг нийлсэн гээд хүмүүс яриад ахын үерхэж байгаа гээд үгүй үстэй өгшөө. За болоо штэ итгээд байгаа юм чи одоо. Тэгш доош орохгүй үстэй өгшөө. Би юу гэж тэр халтар нараатай нийлдэг юм бэ өгшөө. За мань өгшөө 16-ын group chat руу өгшөө видео call хийчлээ. За манайхаа за мань Тулгаатай таарлаа. За манай Тулгаад өөрийн биеэр Нараатай үерхэхээгүй гэдгийг хэлж байна. За. Э юу байна хамуудаа шүү мань Тулгаа нь хэвэндээ шүү банэ мэнэ хийж байгаа шүү. Нараа мараа халтар охинтой битгий холбоод онигоотой байл даа өгшөө. Тэгэж мань бол доошоо моошоо орохгүй штэ өгшөө. Наа бүр нараа мараатай холбоо шүү. За манай Тулгааг өөрийн амаараа яг өөрийн биеэрээ ингэ хэллээ. Одоо манайхан нэг ховж ивээс холуур яваарай. Экстрем аяллын маяллынхандаа би бүр хумсан штэ би бүр алгадаж ухаан алдуулаа шүдийг өөрсдөө гарan тоолуулсан штэ амуудаа. Тэгсэн чи Нараа юу гэсэн гэж Тулгаа намайг аваад яваач гэж. Очиж халтар Нараа маань хоёр юм штэ. Мань бол тусдаа хүн шиг амуудаа. Хүүш тэр Нараа явж штэ. Нараа! Чанга хайлах дурхаж мянган шалтгаан би. Надаас өрхөн чанаг над чиг зовж чадахгүй. Чи байхгүй байвал. Би чиний байгаа газар руу хааж байсан очих гэж ярна би. Энэ миний нүд чамаас зур хэнийг ч харахгүй. Гэхдээ охинтой чамтай хэзээ ч таарахгүй. Чамтай хамт байхад яагаад ч тэмцэв гарахгүй. Yeah! Үнэхээр нараа аймар өрөвдөлтэй юм аа. За тэр ч яг өнөөдөр хамтран ажилласан IT Store хамт олон байна. IT Store нь Back to School урамшууллын хүрээнд ноутбукнуудтай бүх дагалдахуудыг өгч байгаа. За эдний давуу тал гэх юм бол хамгийн өндөр баталгаа, хамгийн хямд үнийг санал болгож байгаа. Дээрээс нь өргөн сонголт. За янз янзын ноутбук нь одоо доо хямдханаас үнэтэй хүртэл бас компьютер байна, keyboard байна, чихэвч байна, камер байна, принтер байна. Тэ одоо манай багш нарын принтер, гэртээ хэрэглэх жижигхэн принтер энэ тэр одоо манай PC-ний хажууд ажиллуулдаг одоо читагийн код зардаг ахын том принтер хүртэл байна. За эдний бас дээрээс нь давуу талууд нь таблетууд байгаа. Дээрээс нь iPhone 16 авсан хүндээ утасгүй AirPod чихэвч тэгээ ийм адаптер бэлэглэх юм байна. Яг оригинал нь шүү манайхаа. Хамтран ажилласан IT Store баярлалаа, баяртай. Манайх ярьж үйлчлүүлээрэй.